Уг нь бол өнөөдөр ярих асуудал биш л дээ. Яагаад гэвэл оюутан гэрээ энэ ловерын гэрээ дарамт дардаа боловч ултаа нэгчээр ярихаас өөр ийм аргагүй байдал орж байгаа юм. Гэрээг өөрчлөхөөс өөр аргагүй байдал орж байгаа юм. Монгол улс баялгаа ашиглуулсныхаа төлөө ашиг авахгүй бүр цаана 30 жилийн хугацаанд өртөө болох юм байдалд орчиж байгаа маа. Тийм учраас өнөөдөр яригдж байгаа юм. Гэрээг сайжруулахтаа бол сайжруулсан шиг сайжруулнаа. Тэрнээс нуухыг авах гэдэг нүдийн сохолч болохгүй ээ. Хэлбэрдэж болохгүй ээ. Энд бол гişүдээс гадна ард түмний хяналт байгаа гэдгийг засгийн газрын хан ойлгоосаа гэдгийг хүсэж байна. Би түрүүнд Нямбатар сайдын үгийг буруу сонсоогүй бол Монголд орж ирээгүй тэр зээл болон одоо өнөөдөр 13.7 тэрбум төрчээд энэ оюутан зээл. Энэ бол 4.3 тэрбум нь Монголд орж ирээгүй. Ер нь анх бол засвартагаар тээзүүр 5.1 тэрбумаар энэ уул урхаг оюутан ордыг явуулна. Тэгээд цаашаа борлуулалтын ашкараа явах байтал. Тээзүүг босоо хөндлөнгөөр энэ ордоо 4 хуваагаад одоо тээзүүгөө 5 жилд өөрчлөөд байхаар ийм байдалтай болцсон. Ингээд зардлаа өсгөөд Монголын хэзээ шашиг авахгүй байдалд хүрчихэж байгаа юм. Нямбатар сайд түрүүнд тэр авсан зээлийг одоо хөрөнгө оруулагчдын өмнө хувьцаа эзэмшигчдийн өмнө оюутлага хэка одоо хариуцна гэж байна. Би буруу дуулаагүй л тийм бол байхгүй шүү. Тэр чинь Монгол хариуцна гэсэн үг. Бид нар яагаад ашиглаагүй зээлийг хариуцдгийг? Энэ Монгол улсын хүртэх ашигыг найшлуулъя гэж бодож байгаа юм бол энэ ашиглаагүй хүртээгүй аваагүй зээлийг хүлээн зөвшөөрч яагаад болохгүй? Энэ зээл чинь өөрөө Монголын хүртэх ашиг хойшлуулчих гамаа 51 он болгочих жоо юм. Нэг талдаа зардалтын хэтрэлтийг хуурамчаар гаргаж байна. Нөгөө талдаа одоо зээл зуучилж хүү бодох замаар нийлбэл хүү бодох замаар ингээд Монголыг шулж мөчж байгаа юм. Ийм хоёр замаар шулж байгаа. Би танд нэг үгсэл харуулъя. Энэ хамгийн ихнийх нь бол одоо Монголын авсан 34% ийм зээл одоо 30 жилд 2.7 тэрбум болно. Гэтэл нийлбэл хүүгээр бодоод үндсэн зээлээс 9 дахин өндөр 23.5 тэрбум доллар хүрч. Болорчлон гүшүүд 1 минут юм чүгэ. Үндсэн зээлээс 9-10 дахин ийм хүү бодож болох уу? Энгийн хүүгээр бодвол тэр 3 дахь хүсдэгт нь байгаа юм. Нөгөө либордор нэмэх 6.5-аар бодвол. Нийлбэл хүү гэхээр зарим нь ойлгохгүй багш. Нийлбэл хүү гэдэг бол нөгөө мөнгө шулаач нар өдрийн хүү гэдэг шиг ужиралтын тооцоо бодоод тэр гарсан дүн дээр дахид хүү бодоод ингээд одоо жилийн эцэст маш өндөр хүү бодогддог. Нийлбэл хүү гэдэг бол зэр зэвсээс их илүү хүчтэй гэсэн нэг капиталист аргын нэг үг байдаг. Нэг хүн хэлсэн. Тэгэхээр энэ нийлбэл хүүгээр бодож байгаа энэ бодлыг зогсоох хэрэгтэй. Энэ зээлийг аваагүй зээлийг бид нэр хизээш хүлэн зөвшөөрч болохгүй. Хэрвээ хүлэн зөвшөөрвөл зүгээр дубан гэрээ цуслаа гэсэн нэрийг авчгаад цаана нидэрнэ. Одоо манай Монгол улс үлдэх юм а гэдгийг ойлгож ажилласаа ажлын гисгийн хин гэж хэлэх байх. Би асуултаа авъя. Нямбатар. За, Нямбатар сайд хариул ажлын гисгийн ахлагч. Төрүүчийн тэр юг та буруу ойлгосон байх шиг байна. Би ингэж хэлсэн. Далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөөг ямар нэгэн нөхцөлгүйгээр цуцлах саналтай байгаа гэж хэлсэн. Би магадгүй нөгөө юу та холж хэлсэн байж магадгүй. Хоёр гол болорчлон гүшүүн та өөрөө ажлын хэсэгт байгаа. Ажлын хэсэгт байгаа боловчийг та эд ажлын хэсэгт нэг санал өгөөг байгаа. Бид эд хилцээрийг хамтдаа сууж хийнэ. Гуравдугаар засгийн газрын зөвшөөрсөн тэр хүрээнд бид нар хилцээр хийнэ. Би миний хэлснээр аль нэг үр төлбөрийг манайх хүлээж авах тухайд ойлголт байж болохгүй. Далдуурхан бүтээн байгуулалтын төлөвлөгөө цуцлагдсанаар нэг хит хитэн бас манай талд давуу байдал үүсэх ёстой. Энэ бол нэгдүгээр алхам гэж ойлгож байгаа. Далдуурхаг цуцлах нь. Хоёрдугаар алхам бол бид нар энэ татврын Лондоны арбитр дээр байгаа асуудлыг бид нар нэг талдаа цэг тавих ёстой. Гуравдугаар алхам бол энэ 92 дугаар тогтоолын энэ бусад заалтуудыг бид нар хилцээрийн хүрээнд шийдэх ёстой.
Тэг бүгд ярьж байгаа. 50 эдэн хүртэл бид нар ашиггүй байх юм билээ. Бид нар ерөөсөө ноогдл ашиг хүртэхгүй байгаад. Энэ болгоны чинь сан санхүүгийн загварыг бид нар шинчил зохиохгүйгээр энэ бүхэнд ерөөсөө өөрчлөлт гаргахгүй. Энэ 92 дугаар тогтоолын 3 дугаар заалтыг л бид нар хэрэгжүүлэх. А энгийн тулд бид нар туршлагатай, чадвартай, олон улсад нэр хүндтэй санхүүгийн байгууллагуудтай хамтарч санхүүгийн схем загварыг зохиож тэр загвараа хөрөнгө оруулагч талтай тохиролцох явдлууд энэ гэрээний хамгийн одоо том дэвшил гарч ирнэ л гэж ойлгож байгаа. Бид нар амнаата нэмэгдүүлэх үү? Эсвэл яг өнөөдөр шиг ноогдл ашиг авна гэдээ бид нар явах уу? Эсвэл бүтээгдэхүүн авах уу гэдэг энэ 92 дугаар тогтоол дээр ажлын хэсэг засгийн газар их хурлд оруулж ир танилцуулаа л гэж байгаа. Энийг бид нар эцэлж ярихгүй, энийг эцэлж их хурлаар энэ гэрээнд ийм том зарчмын зөрүүтө шинжтэй өөрчлөлт оруулах гэх тохиолдолд их хурлаар заавал зөвшөөрөл авч иж энэ асуудал цаашаа явуул. Бид зөвхөн хилцээр энэ тохиролцсон, ойлголцсон түүнийг их хурлаар батлуулж иж энэ эцэлгэл асуудал яригдана. Бат төгтхэн чойжлсруу гэж асуулт асуув. Авцаа.